5 дугаар бүлэг. Баялаг бүтээгчид орон нутаг нийслэл олон улсад. Үйлдвэрлэл нь улс орны тусгаар тогтнол төдийгүй хөгжлийн гол тулгуур мөн. Баялаг бүтээгчдийн дэмжих холбооны ерөнхийлөгч Чимэд Оржийн даваа баяр. Эрдэнэт хүмүүн заяаг олж төрсөн хүн их нутгаа унсан газар угаасан ус гэж хайрлан дээдэлдэг. Хангаагов хосолсон үзэгсэлн сайхан байгальтай, өнгө засан сэлбэх жилийн дөрвөн үлрэлттэй. Өргөн дэлгэр уудам нутагт төрснөөрөө монголчууд бид бахархдаг. Нийслэл хотоос гадна 21 аймаг 330 суманда аж амьдралаа эрхлэн ажил үйлсээ өрнүүлэн амьдран суугаа ард иргэдэрээ бүрчих бахархдаг. Тэнд ч амьдарч байгаа малчд өрхийн үйлдвэрлэгчд бүгд л баялаг бүтээгчд юм. Гээсэн ажилтай, хэлэх үгтэй, бүтээсэн баялагтай хүмүүс үнэхээр бахархам сайхан юм билээ. Баялаг бүтээгчдийн дэмжин төслийн хамт олон Монгол улсын 21 аймаг 330 сум нийслэлийн 9 дүүргээр 2 дахин тойрон зочилж баялаг бүтээгчдэд сурвалжлаа. Бидний ухтагсад хийн бүтээн чадна гэсэн оргилуун тэмүүлэлтэй, түүнийхээ төлөө хичээх зүтгэх гэгээ мөрөөдөлтэй, мөрөөдлөө биелүүлэх эрмэлзэл дүүрэн байгааг мэдрэх нь бахархалтай сайхан байлаа. Өдөр бүр шинийг сэдэж ажил хэрэг өрнүүлж бүтээн босгож байгаа Монголын баялаг бүтээгчдийн уужуу сэтгэл, ухааны цар хүрээ, ажлын чадвар, хийж бүтээхийн тэмүүлэл улам улмаар ундран байгаагийн илэрхийлэл юм. Эрх өчхийн тоолонд Монголын баялаг бүтээгчид амжилт ундруулан хүч сэлбэн нэмэгдэж амжилт бүтээл өрнсөөр байна. Улс орныхоо хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулан зүтгэж яваа баатарлаг, бахархам хүмүүсийн ажиллаж амьдран буй талаар баялаг бүтээгчдийн дэмжин төслийн хамт олны аялан сурвалжлалын тэмдэглэлээс хэсэгчлэн төлөвлөлье. Эх орны нийслэлийн баялаг бүтээгчид. Чингэлтэй дүүргийн баялаг бүтээгч анхудаа гал тогооны иж бүрэн хэрэглэлийг орчин үеийн техник технологийн шаардлага нийцүүлэн үйлдвэрлэж буй чиглэл компани нь Infortin бараа бүтээтгүүнийг оролцууц нийтийн хоолны 20 гаруй нийтрүүлийн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэж Монголын брэнд бүтээгдэхүүн болох хин зэрэгцээ экспортод гаргах зорилготой ажиллаж байна. Тезард компани даун живэх хүүхдэд ямар нэгэн харшил өгөхгүй байгальд ээлтэй. Эдийн засгийн хувьд хэмнэлтэй эко бүтээгдэхүүн тул хэрэглэгчдийн ташаалт хэдийнэ нийцжээ. Баянзүрх дүүргийн баялаг бүтээгч эрүүл мэндийн анагаах хүчийг шингээсэн шингэн баргашун үйлдвэрлэж Тэз Паун компани нь эх орныхоо хөрс шороо ус агаараас бүтсэн байгалийн цэвэр бүтээгдэхүүнийг боловсруулан даргаллыг сэргээх бэлдмэлийг шин технологиор үйлдвэрлэж байна. Монгол анхудаа баргашууныг шингэн байдлаар бүх насны хүмүүс ууж болох биологийн нэмэлт бүтээгдэхүүн хэлбэрээр шинжлэх ухаан суурилсан бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Электроникийн салбарт Монгол залуусын оюун ухаанаар дэлхийд өрсөлдөхүй брэнд бий болгосон. Амитрос технологи компани нь үндэстэн дамансан компани болон өргөжин хөгжихийн төлөө ажиллаж байна. Тус компани нь Монголын шилдэг инженерүүдийн багаар гэрийн бүрэн автоматжуулалтын систем таблетийг үйлдвэрлэж зах зээл нийлүүлээд байна. Сүхбаатар дүүргийн баялаг бүтээгч Монгол Ван Construction компани Infortin-ийг орлого чадвартай ван угаалтуурыг эх орондоо үйлдвэрлэж хэрэглэгчдийн хүссэн хэрэгцээнд тохируулан өнгө загвар, хэмжээ хийцийн өргөн сонголттой бөгөөд Infortin бараанаас 2 дахин хямд үн чанарын баталгааг санал болгодгоро онцлог юм. Natural Essentials компани нь үндэсний органик гоо сайхны Lamour брэндийг бий болгож зах зээлд өөрийн байсүрийг хэдийнэ олжээ. Тус компани эко бүтээгдэхүүн нь химийн ямар нэгэн хольцгүй бөгөөд гар аргаар үйлдвэрлэлээ явуулдаг. Сөнгөн арихын дүүргийн баялаг бүтээгч Сан Оргио компани нь Гэлгарууд хуванцар савыг дахин боловсруулж, гадны тогтчлтын сандал сүйдрөвж, хашаа зэрэг 30 гаруй төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг.
Бүтээгдэхүүнээ үйлдвэрлэхдээ заримыг нь шууд хэвэн цутагдаг бол заримыг нь угсарч эвлүүлдэг. Энэ нь хог хаягдлыг багасгаж байгаль орчноо бохирдлоо сэргийлэх аж холбогдолтой юм. Баянгол дүүргийн баялаг бүтээгч SRB компани нь MR брендийн арьсан цүнхийг чанарын өндөр түвшинд үйлдвэрлэдэг. Тус байгууллагын хэрэглэгчдийн сонирхол нийцүүлэн 7 онгны сонголт 40 орчим төрлийн хэв загварын цүнх үйлдвэрлэж байна. Эх орныхоо хэрэглэгчдэд жинхэнэ Монгол арьсаар цүнх болоод бусад бүтээгдэхүүнийг хийж, үйлчлэхээс гадна Япон, Солонгос, Тайвань зэрэг улс руу экспортод гаргадаг. Надах дүүргийн Каскарта компани нь адууны махыг зуны удиралд муутгахгүй байх, удаан хугацаанд шинээр байлгах буюу хадгалах холын замд авч явах зорилгоор каз хийж эхэлжээ. Монголын ард түмний үндэсний цөөх болох казакууд үндэсний нэрийн бүтээгдэхүүн болох казыг зөвхөн өрхийн хэмжээнд бэлтгэдэг байсныг үйлдвэрлэлийн стандарт тохируулан бэлтгэдэг боллоо. 1 тонн адууны махнаас 900 кг каз гаргаж авдаг. Хавирахтай каз, хавирахгүй буюу карта, бидний хилц заншнаар гитаг 200 болон 400 грамын савлгаатайгаар хэрэглэгчдэд үргэж байна. Хангуул дүүргийн баялаг бүтээгч барилгын бүтээгдэхүүний үйлдвэрлэлд цөөн хідэн үндэсний компани байдгийг нь дулаалгын хөөсөнцөр үйлдвэрлэдэг Ирчис тал компани. Тус компанины хөөсөнцрөө эх орондоо үйлдвэрлэж байгаа ч түүхий эдэм үнэл импортоор гаднаас авдаг. Гэтэл валютын үнийн өсөлтөөс шалтгаалаад түүхий эдийн үн нэмэгдэж бүтээгдэхүүний үнд нөлөөлдөг бай. Барилгын салбар болон барилгын бүтээгдэхүүн үйлдвэрлэгчд гинжин холбоотой байдаг учраас борлуулалт цогсох, үрийн сүлжээнд орох нь баялаг бүтээгч үйлдвэрлэгчдийн хувьд хүнд асуудал байдаг. Ирчис тал компани нь барилгын салбар тохиолдож буй бэрхшээлүүдийг даван үйлдвэрлэлээ амжилттай явуулж байна. Багнуур дүүргийн хатан зүгийн цех нь дүүрэгтэй ганцхан байдаг бөгөөд цэвэр шин сүгээр технологийн дагуу бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж хэрэглэгчтэй хүргэдэг. Заримгийн хатан зүгийн цех нь аслагдсан дүүрэгт байдаг хүнсний үйлдвэрлэгч тул мэрэгжлийн хяналтын шалгуур өндөр байдаг. Хатан зүгийн цех нь эрүүл ахуй чанарын шаардлагыг бүрэн хангаж дүүргийн хэрэглээний 70% хангаж байна. Дорногов аймгийн Сайн Шанд хотод үйл ажиллагаа явуулдаг Далд Мөнгөн Шанд компани захирал Дуулчин нь олон нийтийн захим хуудсанд Цайны эмээ нэрээр алдаршсан. Тус үйлдвэр нь экологийн цэвэр загасгал брендийн цаг үйлдвэрлэж байна. Загасгал хэмээх ургамал нь манай орны говь нутагт ургадаг ургамал юм. Энэхүү цайны ашиг тус нь хүний даргалыг сайжруулах хорт хавдрын эсрэг үйлчилгээтэй юм. Завхан аймгийн баялаг бүтээгч Завхан баялаг компани нь амин дэмихээр агуулсан зэрлэг жимс болох нэрэс, чацарган, үхрийн нүд ашиглан 30 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж аймаг орон нутгийн хан хэрэгцээг хангаж байна. Мөн Говь, Алтай, Ховд аймагуудад борлуулахаас гадна Улаанбаатар хотод борлуулалтаа хийдэг. Сэлэнг аймгийн баялаг бүтээгч Мөнгө Шүтэн компани нь цаа буугийн годонгуутлыг Монголд анх удаа чанар сайтай хямд үн загварын өргөн сонголттой үйлдвэрлэж сэтгэл ханамжийн баталгаа өгч худалдан авагчдад 1 жилийн хугацаанд үн төлбөргүй засвар үйлчилгээг үзүүлдгээрээ онцлог юм. Өмнө Говь аймгийн баялаг бүтээгч Ингэн Дагш компани нь их говийн аршаан болох ингэний ундааг үйлдвэрлэдэг. Ингэний сүүн бүтээгдэхүүн нь дотор цайруулж химийн хордлогоо тайлах, элэг цэвэрлэгээс гадна сагарын хэмжээ бууруулдаг болохыг олон улсын эрдэмтэд судлаачид тогтоосон юм. Гинти аймгийн баялаг бүтээгч Батнуров хийцийн уран дарахан Бэм Сүхэн малчтын төдийгүй нийт морьтон монголчуудын хэрэглэгийг хангасан Батнуров хийцийн имэйл хийдэг. Батнуров хийцийн имэйлийн гол онцлог нь зутхуурын хийц болон хээнүүд нь уран нарийн утга санааг илэрхийлсэн байдаг. Эртнээс уламжилж ирсэн хээ угалз хийц маягийг нь хэмшүүлж, хойч үедээ өвлүүлэн үлдээх зорилгыг эрхэмлэн ажиллаж байна. Батнуров хийцийн имэйл нь Монгол төдийгүй гадны зах зээлд хэрэгт хэрэгцээтэй боллоо. Өвөр Хангай аймгийн баялаг бүтээгч Одод Ааруулын цех цэвэр арцыг зүтхий илсэн чихрээр баяжуулж, ямар нэгэн химийн найрлага, өрөл нэмэлт бодис ороогүй цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэдгээрээ
онцлог юм. Тус сэхний түүхийдээ малчтаас авдаг нь баялаг бүтээгчдийн бие биенээ дэмжих үндсэн зарчмыг боддоор хэрэгжүүлж буй жишээ юм. Үндэсний үйлдвэрлэгчдийн тулгымцсан асуудлуудын нэг болох сав баглаа буудлын асуудлыг зөв шийдсэн нь борлуулалтанд сайнаар нөлөөлдөг. Өвөрхангай аймгийн Хужирт сумын Жэм Хужирт компани нь байгалийн эрдэс тус Хужирт брэндээрээ алдартай. Хужирт усны талстыг Японы эрдэмтэд судлан зөв бүтээцтэй ус болохыг баталсан байдаг. Тус үйлдвэр нь орон нутгийн иргэдийн амьдралын түвшинг дээшлүүлэхэд зохих нөлөө үзүүлж байна. Үйлдвэрийн ажилчдын 90% нь орон нутгийн иргэд байдаг бол 10% нь Улаанбаатар хотоос ирж ажилладаг. Хужирт байгалийн эрдэс усны давуу тал нь хорд хавдар, жихрийн шижин, цусны даралт ихсэх, арьсны өрөвсөл зэрэг өвчний их үүсвэр болдог. Хорд бодисыг биеэс гадагшлуулдаг бөгөөд хүний биед шаарлагтай эрдэсийн дутагдлаас хамгаалдаг онцлогтой юм. Өвөрхангай аймгийн Өв Жаргалант гутлын цэхний нүүдэлчин ахуй амьдрал тохирсон халтэрдгүй, барзгаруултай, цэвэр арьсаар чийг датдаггүй. Бидний хилдгээр Израиль гутлыг дотооддоо тэр дундаа орон нутагт үйлдвэрлэж байна. Энэхүү гутал ялангуяа хөдөө аж ахуй, үйлдвэрлэлийн салбарт ажилладаг залуучуудын хэрэгцээг хангасан чанартай, борлуулалт сайтай бүтээгдэхүүн болоод байна. Өвөрхангай аймгийн Өвлөх урлаг оюулын цех нь Монгол гутал имэйлийн гүлэм зэргийг үйлдвэрлэж зах зээл нийлүүлдэг. Үйлдвэрлэлээ явуулахад тохиолддог бэрхшээл бол арьс ширний боловсруулалт шаардлагад нийцдэггүй. Иймд арьс шир боловсруулах техник технологийн үйлдвэрлэлд нэвтрүүлэх нь тулгымцсан асуудал болоод байна. Тус цехны бүтээгдэхүүнээ Монголын зах зээл төдийгүй бүгд найрамдах хятад ард улсад экспортод байнгын цахиалгатай гаргаж байна. Монголын түүхэн дурсгал зогсолбор болсон Тонжин болдогт байрлах Монгол гутлын хев загварыг гаргасан юм. Энэ нь Монголын өв уламжлал, соёлын түүхэнд үлдэх нэгэн бахархал юм. Өвөрхангай аймгийн Баруун Баянгулаан сумын баялаг бүтээгч Цоодол Сүрэн нь Украин шир Ямани арьсаар сур суран бүтээгдэхүүн гар аргаар хийж үйлдвэрлэдэг. Түүний хийсэн бүтээгдэхүүн аймагтай төдийгүй улсад алдартай юм. Цоодол Сүрэн сур суран бүтээгдэхүүнээр 10 гаруй төрлийн эдлэл хийж байна. Нэг үхрийн ширнээс 40 ал сур гардаг. Уг нь сур элдэх бол залуу хүний хийх ажил. Харамсалтай нь сүүл үеийн залуучууд ажлын шалгуур даах, бэрхшээл давах чадвар сул болжээ хэмээн ярих нь бодуучтай зүйлийн нэг юм. Өвөрхангай аймгийн Тарагт сумын иргэн Монгол Молоко үйлдвэрлэгч Дайрын маань сум хөгжүүлэг сангаас 2 сая төгрөгийн зээл авч цэвэр сүүн молоко үйлдвэрлэж эхэлсэн. Монгол молоконы онцлог нь хадгалалтын гормыг хатуу баримтладаг, амт чанарын хувьд багадаа иддэг байсан Орос молоконоос дутхааргүй амтлаг. Дайрын маа Монгол молоко хийхин зэрэгцээ аргалыг нүүрсний үрдэстэй холин илчлэг сайтай түлш гаргадаг нь ахуй амьдралын нэн хэрэгцээд зүйл боллоо. Өвөрхангай аймгийн Уянга сумын Уянга Өр гэрээ модон эдлийн үйлдвэр нь Уянга хийцийн гэрээ модон эдлэл үйлдвэрлэгээрээ алдартай. Цаашлаад бүх төрлийн модон эдлэлийг уламжлалт болон орчин үеийн загвар хийцтэй хослуулан үйлдвэрлэдэг болсон нь нутагтаа төдийгүй хөрш сэргэлдэх аймагудаас цахиалаг ихтэй болжээ. Төсөл хөтөлбөрт хамрагдсанаар үйлдвэрлэлийн хүчин чадлаа өргөтгөж гэрээ модон эдлэлээс гадна төмөр хаалга, хашаа болон бусад эдлэлүүдийг хийх болжээ. Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын баялаг бүтээгч Мөнх Бат Монгол өв соёл үндэсний онцлогийг тээсэн Монгол гутал, Хүүхдийн гутал, Бүрээд гутал, Имэйлийн гүлэм үйлдвэрлэдэг. Монгол гутал нь өвөл зууны альч үлрэлд өмсч болохоос гадна чийг татахгүй хөл дээлтэйхэн зөөлөн байдаг. Өвөлд дулаахан зун нь сэрүүхэн байдаг онцлогтой. Баялаг бүтээгчдийг дэмжих төсөлд хамрагдсан хэвлэл мэдээлэлээр олон нийтэд танигдсны үр дүнд Эх орны өнцөг болон бүрээс цахиалаг ирсэн төдийгүй алс холын Америкт Монгол ур ухаан шингэсэн Монгол гутал борлуулагдлаа. Баянгүлгийн аймгийн Алтын Шах компани нь аймгийнхаа гомингийн хэрэгцээний 70% тангаараа хангадаг. Сүүлийн үеийн техник технологиг ашиглан цагт 100 кг гурил өдөрт 12 шуудаа гурилаар гомин хийх хүчин чадалтай. Үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөө Казахстан улсаас оруулж иржээ. Тус үйлдвэр нь гомингоос гадна
төрөл бүрийн нарийн боов үйлдвэрлэдэг. Овс аймгийн баялаг бүтээгч Үнэр Ач компанийн гол бүтээгдэхүүн нь ажилчин малчдын гутал хэмээнэрлэгддэг цагаан улттай гутал юм. Энэ нь цаг уурын эрс тэс уур амьсгалтай баруун нутгийн иргэдэд ихээхэн эрэлт хэрэгцээтэй байдаг. Тус компани нь 96 хүнийг мэрэгшүүлж сургасан байна. Ховд аймгийн үйлдвэрлэгч Арслан Бар компани нь Богомалын үлэнгэдэсийг боловсруулан дотоодод болон гадаадад нийлүүлдэг. Тус компани боловсруулсан үлэнгэдэсийг Хятад, Япон, Араб зэрэг олон орн сонирхож байна. Арслан Бар компани нь байгуулагдсан цагаас эхлэн Голланд улстай хамтран ажиллаж өрчээ. Говьалтай аймгийн Баянтайн үйлдвэр нь сүүн бүтээгдэхүүнийг боловсруулан харуухан, жигчийхэн, эрхийхэн чипсэн аруулыг үйлдвэрлэж орон нутгийн хэрэгцээг хангаа зогсохгүй нийслэлийн иргэдэд ойртон ажиллаж байна. Баянтайн үйлдвэрийн өрөөнд жихрийн оронд чипсэн аруулыг хэрэгэлцэхээ юм. Үйлдвэрийн ахлах санж овоны хөгжлийн бэрхшээлтэй хэдий ч тэдний үйлдвэрлсэн бүтээгдэхүүн нь нутгийн брэнд болж чадчихжээ. Санж овон Говьалтай аймаг дэх баялаг бүтээгчдийг дэмжих холбооны салбар хорооны дарагаар ажилладаг юм. Хөвсгөл аймгийн Дэлгэр Мөнгөн Далай компанины хэрэглэгчдийн байнгын хэрэглээ болсон Баавар цайг үйлдвэрлэдэг. Уг цай нь хөвсглийн их тайг, уул нурууд, гол мөрний айс аваар ургадаг, эртнээс хэрэглэж ирсэн ургамлуудаар найруулсан цайны хандыг тусгай аргаар боловсруулан бэлтгэсэн учир хүний эрүүл мэндийг дэтгэж алжаал ядаргааг тайлдаг. Орхон аймгийн Эрдэм компанины анхлан кадодын зис үйлдвэрлэж хэлсэн. Үйлдвэрлэлдээ тулгуурлан цахилгааны утас, уртас гаш залгуур үйлдвэрлэсэн нь Монголд цахилгаан хэрэглэлийн анхны үйлдвэр болж байгаа онцлогтой юм. Эрдэмэн компанины Герман улсад үйлдвэрлэсэн сайн чанарын тоногд хөрөмжүүдийг нэвтрүүлэн ашиглаж байна. Архангай аймгийн Угалс гутлын цехний жилдээ 200 гаруй Монгол гутал цахилгаар ойж хэрэглэгчдийн гарт хүрэгдэг. Монгол гутлаа гар аргаар үйлдвэрлэдгээрээ онцлог төдийгүй зүү ороож хийдэг нь давуу тал болдог байна. Түүнчлэн эмээлийн гүлэм дээлийн бүс зэргийг зүү орох технологиор ойдог. Монгол гутал нь 8-аас 64 угалцтай байдаг. Булган нутгийн брэнд бол Айрг. Булган Анар компани нь 2008 оноос Монгол айргийг технологийн дагуу савлан үйлдвэрлэх ажлыг эхлүүлсэн байна. Хаяг, шошог, үйлдвэрлэлийн бүх стандартын дагуу 0.5, 1.5, 3 литрээ савлан зах зээлд нийлүүлдэг. 2015 онд 5 тонны айргийг савлан олон нийтийн сүлжээнд зар тавьж бүх бүтээгдэхүүнээ амжилттай борлуулсан байна. Цаашид экспортод гаргах талаар судалгааны ажлыг хийж байгаа бөгөөд шингэн хэлбрээр бус, хатуу шахмал, нунтгэлсэн байдлаар үйлдвэрлэх талаар судалж байна. Баянхонгор аймгийн Иг халбаганд компани нь энгийн сүм бүтээгдэхүүн үйлдвэрлэхээс гадна сумын иргэдийнхээ хэрэгцээг хангадаг. Мөн энгийн сүгээр бэлүү, молоко, зарымг үйлдвэрлэдэг. Ойрын хугацаанд энгийн ундаагаа хураашуулж зах зээлд нэгэн шинэ бүтээгдэхүүн нийлүүлэх зорилготой ажиллаж байна. Төв аймгийн Бон компани нь оюмд бүтээгдэхүүний бэлтцийн үйлдвэр бөгөөд Монголд анхны бас ганц байдаг үйлдвэр юм. Монголд ажиллаж байгаа оюутны үйлдвэрүүд нь урд хөршөөс хямд үнэтэй бүтээгдэхүүн оруулж ирдэг бол тус компани нь хэрэглэгчдийн хүссэн загвараар чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байна. Говь Сүмбүр аймгийн Цүм Сүргийн үржлийн төв нь орон нутгийн өмчит үйлдвэрийн статустайгаар Сүмбүр хонь нэртэйгээр байгуулагдсан. Тус төвийн үйлдвэрлэдэг хурганы арьс дотоодын хэрэгцээг 100% хангаа зогсохгүй дэлхийн зах зээл дунджаар 63 ам доллараар худалдаалагдж байна. Улмаар Сүмбүр үйлдвэрийн хонио өсгөж жилдээ 200-250 каракул хурганы арьс бэлтгэх зорилттой ажиллаж байна. Дархан Уул аймгийн Алтан Тус компани нь хүнсний зориулалттай ургамлын тосны түүхий эдийг боловсруулан дотоодын хэрэгцээг ханган үйлдвэрлэж байна. Өдгөө Монголын зах зээлийн 30 гаруй хувийг эзлэн амжилттай ажиллаж байна.
Монголд анхудаа импортыг оруулах бүтээгдэхүүн болох ургамлын цэвэр тосыг Европ стандартаар сүүлийн үеийн өндөр хүчин чадалтай тоног төхөөрөмжийг суурилуулан өдөрт 100 тонн буюу жилд 33 мянган тонн ургамлын тос үйлдвэрлэж байна. Дунгов аймгийн амар дахааны аж ахуйн 300 гаруй дахиатай бөгөөд орон нутгаар энэ чиглэлийн цорын ганц үйлдвэрлэгч юм. Одоогоор өөрийн сум болоод зэрэгэлдэх сумын иргэдийн хэрэгцээг бүрэн хангадаг. Цаашдаа амиг болон бүс нутгийнхаа өндөгний хэрэглээг хангах зорилт тавин ажиллаж байна. Сүбаатар аймгийн нундаг шим үйлдвэр нь хүний амин хэрэгцээ болсон ундны цэвэр усыг үйлдвэрлэдэг. Сүбаатар аймгийн ус хатуулга, хужир, шүү ихтэй учир шууд хэрэглэхэд тохиромжгүй учраас ундны цэвэр усыг үйлдвэрлэсэн. Дусхан тоолом цаашид аймгийнхаа усны хэрэглээг 100% хангах зорилт тавин ажиллаж байна. Дорнод аймгийн Дорнод гурил үйлдвэр нь хоногт 100 тонн гурил үйлдвэрлэх хүчин чадалтай. Түүхий эдийнхээ 80% өөрийн аймгийн халах гол сумаас татаж авдаг. Бүтээгдэхүүнээ дээд гурил, 1-р, 2-р гурил болон малын тижэл гэсэн англилаар ялган үйлдвэрлэдэг. Дорнод гурил үйлдвэр нь орчин үеийн үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон бөгөөд бүх үйл явцыг компьютераар хянаж удирддаг. Дорнод гурил нь орон нутгийн бөгөөд бүс нутгийн хүнсний хэрэгцээг хангадаг юм. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна.